Тааршгүй жигд хичээлийг эзэмшээд самади бислэлт сэтгэлээ тогтоо. Санаа сэтгэл нь савчсан хүн шаналгаант нисвансын соёонд тэлхүүлнэ. Би сэтгэлийн аглаг ах үед бислэглийн гэгээ ургах тул хуран өмнөөс биеэ толсоллож хуйлдрах бодлоос сэтгэлээ чөлөөл. Өнгө мөнгөний шуналт автваас өмнөд ертөнцөөс ангижирч чадахгүй. Үнэнхүү гэрлийг олохын тулд ухаанд хүн инхүү судалдаггүй. Амьрлангуй агаад гэгээм бэлгээр атхаг нисвансын үндсийг таслана. Ахуй ертөнцөөс сэтгэл ангижирч амьрлангуй чанарыг анхлан эзэмш. Хором тутам ховсорч хувирах хорвогийн өнгөнд шунам тачаадсаар үнэн итгэлт янгийг эрэвч төмөн төрөлд олох газаргүй. Олж чадаагүй дээ гомдон хасуурч ойоргүй шаналалд сэтгэл бачуурна. Олж учирлаач илүү хүсэмждэн ойгүй шуналдаа зүрх бацлана. Ороо бусхаа сэтгэлийн хөлд олдошгүй өмэн заяа өргөднө. Урваа шарваа амаргийн тоглоомд урвалтгүй үнэний ухаарл гээгднэ. Молгүй хүмүүстэй явдал ижилдвээс мунхарлын балчигт улам живэн, бэлгүүн хутгаас салхын учир бэртгчний сүргээс хол бай. Нэгэн агшинд амраг боловч нөгөө агшинд дайсан болдог. Бахтам сайхныгч гутаан дурамжилж балай мууг даган баясцгаадаг. Үнэнийг хэлвээс үш зангадах, өөрт эргээд гай удах, үг авахгүй зөрүүд нэлхсийн үйллэг зузаалаад яхав. Өндөр татархаж үч үхэнд омрохч. Өвөр зуураа толхилцож явдаг, магтаалд өнгөрч шүүмжлэлд хэлгэнэж, мааг амьдтаас тус гордолтгүй. Хизээд тэдэнтэй нөхөрлөх цагт хэрэггүй дэмий ховжив өөрийгөө дүвэйлгэж өрөөлийг гутаасан өөдгүй үгнээс илүүг сонсохгүй. Гигэн сайхны мөрийг баталдаж гимгүй нүглийн уурхайг нээсээр бэртгч нөхөд намайг хорлоно, бич тэдэнд дараа суулно. Учир имээс нэлхсэд шүтэлгүй. Үжид самуунаас хол явалтай. Учрах зууртаа ижилсэж дасалгүй. Өөжүү тайвнаар хөлцөн өнгөрөөлтэй. Цэрвж явснаа дарвж нийлэх. Чиггүй зан гаргаад янам. Цэцхийн балыг зүгий түүдэг шиг чинхүү буйныг зүүчлэн бүтээсүү. Өнгө мөнгөнд шүтэж амьдрах, өргөм жалдрах, шүлэнгэтэж явах. Энэ насны шунлын гал, эцэс хойтын тамийн гал. Мунхаг хүслийн эрхэнд орсон мунхаг сэтгэлээс үйл үртэс хойш хойштоо төмөр дэгдэж хожмын заяанд түйтгэр зузаална. Хүслийн үрээс хислэн төрдөг, хүй зовлонгийн жамийг танилтай, хүртсэн бүхнээ орхиод буцдаг, хөвсөргөн амьдралын элбиг мэдлтэй. Хурмастын энтэй баялаг байвч, хумсын чинээг аваад явахгүй, үлгэрийн дайтай алдар байвч үхсэн хойноо сонсоод хэвдэхгүй. Намайг муушаах нэгэн байхад магтаалд өнгөрөхийн хэрэг юм. Намайг магтах нэгэн байхад муушаалт хутрахын хэрэг юм. Үтэлний тахсын олон санааг үлэмжийн бурхадч хангашгүй хойно. Үч үхэн би тэдэнд таалагдах гэж өөрөө өөрийгөө зовоогоод явах вэ. Сайнаар явсан ч гутааж байдаг, саараар явсан ч харааж байдаг. Нэгэн таалавч нөгөө над шаах нэлхсийн авир даанч хувьсаг нуур. Амин хувийн ашиг хэрэгтэн аялдахгүй л бол дайсан болох. Атхаг доторт энэ хүмүүсийг аштин садан биш хэмээжээ. Агдлаг ойд амар жимэр, ариун байгальд сэтгэл цэлмөн, найлзуур модод намайг адлахгүй, гөрөөс шивууд гөрдөж шордохгүй, өдөр шүнгүй өмөрч хэмэрсэн, өнгө мөнгөний хорвоог огоорч, үлэмжийн тайван агдлаг оронд үнний аршаанаар цангаа тайлсуй. Суудлаа будаадах хэрүүл тэнцэлгүй, сул амгалан суухан жаргал, өрөөл бусдын аяыг харалгүй, өөрийн ирэхээр явахан таашаал. Бадар аяганаас өөр хөгшөлгүй, навчис дээлээс, навтас дээлээс өөр чимэггүй, алдах айдас, олдох гордол үгүй, амьсгал уужуу явах мань хизэвээ. Хүүрийн газар хөглөрч хэвдэх хүсрийн ястай миний бий, эвдэрч ботрох нэгэл чанартайг элтэд ухаарах цаг мань хизэвээ. Үнэг чонч нүүр буруулам, өмхий самхай цогцос болоод тэрийж хэвтэх тэр цагийг горзоож явахдаа мэднүүгүй юу. Эвлэж бүтсэн энэ биеийн ийдэж дассан мах ясч, эвдэрч сарнаад замарч байхад илгэн садныг хилээд явах вэ? Ихээс төрөхдөөч ганцаар төрөх, ирлэгч очих дооч ганцаар очих, үүлийн үрээс минь хинч хуваалцахгүй, үнний ирэлд минь садан туслахгүй. Аян холын жинчид жулчид, замын буудалд хоног төрүүлэх шиг
Ахуй сансрын замд айдагсад төрлийн орно төдөн сааддгаа. Зуурдын буудлаа орхин одоход зуурам хагцалдаа ертөнц зэнлэн. Дөрвөн хүнээр хүүрээ тамнуулахгүй. Түүнээс үртэн агалгийг бараадсу. Амраг садан атаат дайсны аргамжуу янаас нэгэн тал турвал үргэдсэн мэт тоозогдох тул үхсэн хонь минь ч гашуудах хэрэггүй. Аглаг номын хийд орно. Амар амгалангийн агаар дуус юу. Алгасруулж өмүүлэх хинч үгүй ариун буддагийн бэлсгал дум бьё. Цэвэр тунглаг агаар эмсгэлд цээж дотор аяндаа цэлмэх. Ой цэцэрлэгийн намуухан чөлөөнд ори ганцаар даянчил сугай. Олон санааг огоорч орхиод онцож гагцгүй сэтгэлээ судлаад улам бүр уйсан номхруулж утга чанарын гүнд нэвтэр сугай. Хүслийн зоргоор мөнхөрч бол хүмүүн заяа балрах болно. Шунлын ирэхээр шуударч бол шулмын үүд нээгдэх болно. Нүгэл гимэн нүглээс айлгүй нүдэн балай зүтхэн явж элэг доогоос ч ирээлх нүгэй илий балай дунслан явж ам бие золиод ч хамаагүй амраг түүнээ тэврий химэн алт мөнгөө шавхаад ч хамаагүй амтад жаргалыг идэлий химэн арга яс тэрсэн төдийгөө амд явсны говьяа гихүү өөрт хамаагүй бусдын биеийг өмчилж сууснаа олз гихүү. Гэвлүүр хөшхийн яран хараад гэвэршин ичингүйрэх бүсгийг хараад хаалт бүгдийг нь тайчих усэлд хамаг бий чинь шатдаг хэрнээ хизээ нэгэнтээ хөрийн газар хянгар хошуут тасын өмнө өвч биеийн ярагдхын загт өлөн нүд чинь дэлдрэх босуу. Өрөөл бусдын харцнаас хүртэл өрсөж харамлаж явсан түгээр чинь үди хойно шувуу хооллоход өмчөргөж хамгаалах сэтгэл чинь хачаав. Мах цусан тулан болохоор л махчин амтны хоол үсттэй. Цэцгэн ирэх зандан сүрчгээр чимэн хөөрцөглөх хэрэг юм. Хөшиж хөвтөх хүүрийг хараад хүйдэс айдас болдог хэрнэ. Хөдлөөд босоод яваа биеэс оройлон дайтай айхгүй нь юу вэ? Гоёл чимгээр хулдсан газар голоосоо шунан тачаадаг мөртлөө гоёл чимэггүй хээр хөвдөгт нь гонсойж бууруулахын хэрэг юм. Далд бүхэн ил гарахад даамай дурчин хаашаа хулжав. Голт чанарт нь дургүй юм болох гойж гоодсон ч тэврээд янам. Бас шүлс айл айл нь идэш уушны үр дагавар. Басыг нь хараад огдог хэрнээ. Шүлсийг нь хараад шимэх хүсэл юу. Хөрхөд зөөлөнд дурладаг бол хөвөн дэрдэнд дурлах нь ягав. Хөвсгөр зөөлөн тэр дэрнээс хөлс шивтэр гарахгүй дургүйцэн үү. Хүсэлт ачаалд мунхарсан нэгэн хүр мянтсан хүнжил нөмрөвч хүрлцхийн таашаалд идлэгсэн гэж хөвчин дэлчилж зовж хөвддгэ. Ариун буст дурладаггүй гэвэл арга ясанд махан бачиг арваад шөрмөснөөс торгсон биеийг амарглаж юунда тэвэрнэн билээ. Өөртөө байгаа бохир тулмийг өдөр шунгүй тэлхэх мөртлөө өрөөл бусын буртагт тулам руу өлөлдсөн тачаахын хэрэг юусан. Үнэн голоосо махан биеийг үзэж тэврэх дуртай юм бол үхтэл болсон хойнонч гэсэн өөрлөөд хөвтөх нь яасан юм бэ? Биенд нь бус сэтгэлд нь гэвэл би юу сэтгэлийг хаанаас олох вэ? Нүдэнд үзэгдэж гарт баригдахгүй хойно нүцгэн бие тэврээд ч нэмэргүй. Бузар чанарт бусдын биеийг ухаарч мдээгүйд гайхаад яхав. Буртаг дүүрсэн өрөө өрийгөө мэдэхгүй яваач нь үнэн гайхалтай. Үүлгүй нарны гэрлэр нэгдсэн үзэгсэлнтлэн хаад дурдахгүй хэрнээ өмхий самхайн үүр уурхад баасны батхан шиг шимтэх хөрхий шороо тоос халдсан төдийд шогширч даруй гүвдэг мөртлөө шороо тоосноос бүтсэн биеийг шохоорхож юунда илэвтэнвэ. Ялгадас буртгаас сэжиглэх атлаа. Ялгасны савнд туслын үрээс төлжин бойжох төрсөн биеийг төмөнтэй тэвэрхийн хүсэл юу вэ? Бохроос үүссэн үчүүхэн өтийг ад үзэн нисэлдэг байж бохрийн бумн чуулбар биеийг амин голоосо шүтгэн юу вэ? Өөрийн биеийн бузар бүртгийг үди болтол танайгвин дээр өрөөл бусдын бузар тулам руу өнгөлзөн дурлах нь өрөвдөлтэй. Ариун сайхан аршаанч вэ? Аман дороод л бөөлжс болдог. Амтад сайхан идээч вэ? Биеэс гарахтаа өмхий байдгаа. Илэрхий атал энэ митийн элдв бузрыг итгэхгүй бол хүүрийн газар хурч очиод
хүний цогцсыг лавлаадгаар, арьсан хөшгийг нь яраадгаар, аюун очих нь магадгүй за, арьсанд толмолсон бузар цогцод ахиад шунвал эргүүл автай. Заамаар сүрчсэн тансаг үнэр, зандан гүглийн үнэр болохоос, заямал өөрийнх нь биш гэдгийг мэдсээр байж юунд ахуртнавэ. Заяаны үнэр нь заваан учраас зандан шүрчгээр займруулж байна уу? Завхуул хүсэл төрөхгүй болохоор нь залжин мэхээр өдөөж байна уу? Ургамал зандан биш хойно, уяарч хайлахын учир юм. Төрмөл анхлага биш хойно, төөрч самуурахын хэрэг юм. Гоо сайхан нь үнэн бол гойж гоодлгүй аянд нь нөрх. Угаас ариун үнэн л бол уурлаж засалгүй зөнд нь нөрх. Үс гизг нь сексиж ширлдээд, хумус хуруун хэр зийж хэрлдээд, хас шүд нь хагтаж хөксрөөд, хамаг биеийн ногцорч өмхийрээд, шалдан нүцгэн гүйж явал шахших хүн олдохул буу. Шайбай ганганд нь сүуд болдог, шалг сэтгэл хэрдхийх үзээ. Биеэ хөнөөх эрд мэсийг билүүдэж суухын үлгэр айдал, бие цогцост шунахын солирлоор, солиорлоор энэ ертөнц хямарч байна. Хэрцгэр яс тарж бутарсан хээрийн үхээрт гансардаг мөртөө хэлхээ ясан хөндлөн өмцөх балгадын оршуулгаас юунд уйдахгүй вэ? Хүсэл тачаалаа тайлах гэж хүмүүн төрлөختөн наждаа хэдэлдэг. Бохор буртга идэлх төлөөсөнд богнохон заяа нь харуулж одтгоо. Жаал багад мөнгөгүйн гачлан, залуу үедэрт завгүйн гачлан, өтөл буурайд тамиргүйн гачлан үргэлж явсаар насыг буртга. Үр цүрээс үдэш болтол уёодж унтлаа. Ажил хийж үхтэл мэт шөнийг илэн өдөр бүрийг тинхүү нөхчөн. Олд баялаг ирсэн зарим нь орон гэрээ орхин одож хүлээхийн зовлонг бусдад идлүүлж хүчирдхийн лайг өөртөө өрнө. Халуун илгнээ тижэн гэсээр хар илэгт нэг тэтгэх нь би. Өвөр дотроо хураан гэсээр үлийн шуурганд тарамдуулах нь ч би. Өнгөний шуналд бие дэвсж мөнгөний тулд бусдад үйлчилж өмгөө алдсан хөөрхий бүсгүй өнчин үрээ гадаач төрүүлнэ. Ашиг горилсан зарим хүн амиа алдах тулаан дорн өөр нэгнийг олзлохоор яваад өөрөө олзлогдож боол болно. Илдмисний эрд олоож гал усны гамшиг туучин шунал хүсэлдээ автаж явсаар унал бүхнийг үзэх нь би. Хурааж цоглуулахын нэг зовлон, хумиж хамгаалахын нөгөө зовлон, алдаж харуусхын адаг зовлон, ах үед хүлэгдэхин мянган зовлон. Эд мөнгөнд шунан тачаагсад энлэн зовлонгоос хилтрэхч үлөөгүй, эрх баялагт шүтэн бишрэгчэд энэ хорвоогоос гэтлэх заяагүй. Хажуу гуунаас өвс зулгаах гээд халил газарт халтран хийсэх тэрэгний үхэр шиг тэдний амьдрал олзоор хомс ослоор дүрэн. Адгуус малнаас ялгарх юмгүй ахар шахарт амиа тавьж ахиад олдохгүй заяа золоо. Алгасангүй үүлэнд үрээд дууснам. Хүслийн тачаал даруй сариндаг. Хөрвж эргээд зовлон болдог. Шимгүй хоосон зүудний мананд шижир цагаа хич нээн чүрв. Өнг мөнгөний төлөө амссан үди төди зодол зүдэрл инхэн үчүүхэн хувийг гэгээрэлд зориулвал үнийн гачлангаас бүрмөсөн салхсан. Алд биеийг эсгэх мэсч ам насыг эрслэх хорч гаднаас ирэх гал инхнүүлж газраас нэгдэх гавийн аюулч тачаа шунлын гай балагтай игнэн чинэ юу байх вэ? Там бердийн лайланчигтай ижилсэн чинэ юу байх вэ? Утгагүй шунлаас уйдан залхаж аглаг орно амьрлан бислгый урамгүй тэмцлээс холдон зайлж намуухан ойд налайн сууй. Зандан төглийн анхлын салхинд хундан сарны сэрүүн туяанд тунглог усны сэрүүхэн хөвөнд хадан харшны тавиухан шүлгөнд уурлах дурлахын уяас үгүй. Уйхан илбэрлэр сэтгэл зөөлөрч алдаж алмайтахын алжаас үгүй. Амгалан аязаар амсгал уужирч өнгөт ертөнцөөс юуч хортолгүй. Өөрийн ирэхээр илэн халбаас хансан сэтгэлийн иймэл жаргалыг хан хурмастч эдлээн үгүй. Аглаг амьдралын гоо сайхныг алаг зүрхний угаас бишрээд ахуйн шунлыг игнэлт таягдаж ариун нэг үслийн бясалгалд умбаарай. Өрөөл бусдыг өөртөөгөө зөөрлөж үр зөөлөн амьсгалыг мэдэр
Өөрөө өөрийгөө хайрладгийн адил үнэн голосоо тэднийг хайрл. Үй мүч эд эрэхтэн чинь өнгөн талдаа тусдаа мэтч амин урсгалыг тэтгэн сахих алд биеийн чинь цогц билээ. Жаргаж зовох олон амтны заяа тавлан ондоо мэтч амгалан хутагт зорин тэмүүлэх амин хүслийн нэгдэл билээ. Өөртөө байгаа зовлон шаналгааг өөр тийш нь юулахгүй хойно өөрийн гэж хамаарсан учраас л өмгөөлж бие хайрладаг үсттэй. Өрөөл бусдын зовлон шаналгаа өөрт хавдахгүй хол санагдавч өөрийнсэг сэтгэлээр хамааруулж бодвол өрөвдөх сэтгэл аяндаа төрнө. Бусдын зовлон минийхээс өөрцгүй бушуу тэдний зовлон гарилгая. Бусад амтан надаас ялгаагүй буй чадлаараа тэдэнд туслая. Амар жаргалыг идэлгсэн гэж ав айдлхан мөрөөдөж байхад амиа бодсон бэртгэц сэтгэлээр адшааж би бусдыг түлхэх үү. Энлэн зовлонгоос салгасан гэж ив ижилхэн хүссээр байтал энэ ганц бие бөөцөлж иви амттыг ганд нь хаях уу. Өрөөлийн зовлон надад хүртээлгүй өмгөөлөх хэрэг юун гэвээс ирээдүйн зовлонч одоод хүртээлгүй сэргийлэх хэрэг юусан блээ. Өөрөө би амсах учраас өнийн зовлон сэргийлнэ гэвээс үхэх төрхийн альч дүрд өнгөцнөр эдлийн төдий шүү дээ. Хин үүлээ хийсэн байна тэр үрээ амсагдаа гэвэл хөлийн өвчин гарынх биш хойно хөлийн өргөсийг гараар авахгүй юу. Хэдий энэ нь тустаа үзэгдэвч хэлхээ уйлдаа нэгтээ гэвэл өрөөл бусадтайч өөрөө чи үй зайгүй шүтэн барилгахтай. Олон мөхөлгийг ирэх гэх шиг олон ирсийг цэрэг гэх шиг эзэн бийгүй энэ хорвоод энлэн зовлон хин өмчлөх вэ? Өөрийн болоод бусдын зовлонд өвөрмөц ялгаа байхгүй юу? Алинч вэ? Арилгах учиртайг алагчаалж сонгох хэрэг юм. Бусдын зовлон миний бие буцааж сөхөх аргагүй гэвэл өөрийн зовлонгч арилгах аргагүй. Үнэн чанар нь нэг л босуу. Өрөвчтгэлээр бусдын зовлон өөртөө ачаалаад даахгүй гэвэл өргөн орчлонгийн зовлон гэсэхэрсэн үлэмжийн хараар дордсон түүхгүйе. Нэгэн шаналлаар түмэн гаслан нэдэрдэн арилгаж чадах бөгөөс нэгүүлсэнгүй сэтгэлтэн тэр шаналлыг ямар ч эргэлзээгүй тосч авдгаа. Тийм л учраас Субаш Чандра Тэрслийн хааны цаазыг мэдсээр үе түмнийг амаржуулахын тулд өөрийн биеийг золионд гаргажээ. Бусдын зовлон амьрлах тусам зүрхний баясал нь ундрах тул Линхуан цөөрөмдө умбах галуу шиг тамийн гал руч урамтай явардаг. Хамаг олныг зовлонгоос аврах. Ханашгүй баярын далай байхад хар амиа хонхойлохын шал байхад хаанаас тэд хорогдох үлээ. Хэдий ч нэ бусдад тусловч төдий ч нэ төлөвхөн байж гагцхүү инрэл хайрандаа жаргаж гавьяа шагнал өчүүхэн ч хорлолгүй үдгөө чи өөрийгөө л өмгөөлж өөнтөг үгээс ч биеэ хамгаалдаг. Үүнээс хойшд өрөөл бусдыг өөршхий санаж өмгөөлхөө мэд. Өөрийн гих юмгүй мөртлөө өрөөлийн цус дуслын шимийг өмчөрхөх үзлийн авьяас дадлаар миний бие гэж боддог шүү те. Үүн шигээ чи бусдын биеийг өөрийнсөглөж яагаад боддоггүй гэж. Өөрийн биеийг бусдын оронд өөрчилж тавих юм бэрхтээ. Өөрийгөө дүгүүлэх нь гмийн үг, өрөөлийг хайрлах нь гэгэрлийн үг. Үлэмчхэн ялгааг ухаарч таниад өөрөөрөө бусдыг арилжин бэслгаа. Гар хөл толгой цэжээ ганц бит тооцдог хэрнээ. Нэгэн бүхэл ертөнцийн амьтдыг нэжгээд бүрчлэн юунд салгана вэ? Бусдаас зээлсэн энэ цогцыг өөрийн хэмээн бодож дассан шигэ бусад олныг өөртөө хамруулваас гадуурхах сэтгэл чинь аяндаа арилна. Тэр цагт олон дотослолдаач тисгэл алдран сайрхаж явахгүй. Өөрийн эдсэн хоолны төлөө өөртөө мөнгө төлдөггүй үсттэй. Айс айсаар нь амьддыг хайрлах ариун сэтгэлийг тэнхүү эзэмш өрөөл бусдыг доромжллоо гэхэд өөрийгөө доромжилсон шиг мэдэрч сур. Амтан бүхнийг аврыг гэвэл агуу их нэг үслийн хүчээр алдар нэрье Арьябаал хотод адслан зохиосны үчир тэрээ. Амиа угоорч бусдыг нэгүүлсэх адбиш сургаалыг анх сонсоод айж бөмбөлзөх зүрх би алдарч шантрах хэрэг үгүй. Чин зүрхний бясалгал дуусч цэвэр хайрыг амтлах тусам цор ганц баяр баясгалан чухам тэднийг мэдэрнэ. Өөрөө гэгэрч бусдыг аврах үйлсийн дээдэд яарчил байвал өөрийгөө бусдаар солон бясалгах үнэнхүү гайхамшгийг амтлан таашаа.
Энэ биедээ шунам барьцалд бас эрхгүй үргэлж айдас тавтдаг. Үчүүхэн шалтгаарч түгшээн үвэдэг. Өштөн дайсан наанч нь байна. Тэрэр дайснаа тижээх гэж тэрс буруу бүхнийг үлдэж амтан бусдыг хөнөөж тарчлааж алах шулахын дон шүгэлдгээ. Атаг муу шуналтаа хөтлөгдөж, аав ээжийн хэнч аминд хүрдэг, ариун шүтээнд халдан довтолж, аюус тамд үүлээ эдэлдэг, хар толгоогоо бурхан шиг шүтэж, хар нүглээрээ тахил өргсөн, харанхуй амьдралдаа бушуус ихэрч, харштайсныг даруй сүхрүүл. Өрөөд өгчвөл юугаа эдлэх вэ? Өөрийгөө чухалчлах нь аль биний юус? Өөртөө юулчвэл юугаа өгөх вэ? Бусдыг чухалчлах нь бурханы юус. Өөрийн төлөө бусдыг хорлбол тамийн зовлон амсгалтай, бусдын төлөө өөрийгөө зориулбол бурхны амгалан эдлэх ёстой. Өндөрт ганцаар аврий гэвээс уёодж унахын тавлан бий, өргөлж бусдыг өргий гэвээс өөдөлж бадархын заяа бий. Өөрийн туст бусдыг зарвас бол юм бол болох үйлтэй, өрөөлийн туст өөрийгөө зарвас хаадын хаан болох заяатай. Ертөнцид буй жаргал бүхэн бусдыг жаргах хүслээс төрдөг, ертөнцид буй зовлон бүхэн амиа бодох сэтгэлээс гардаг. Олон үг нуршаад яхав, омтхой нэлхас амиа бодож оюут богдос амтд тусалсны олз гарзыг дэнслэн мэдгтэн. Өөрийн жаргалыг бусдад өгч, бусдын зовлонг өөртөө авалгүйгээр үлэмжийн дээд гэгэрэл байтугай өнгө төрчлөнгийн жаргал холжна. Ирээдүй хойчийн төрлөөс наан энэ насны амьдралд ч илэрхий. Эзэндээ зүтгэдэггүй боол өөдөлдөггүй, харцаад итгэдэггүй хаан дивждэггүй. Ил далд жаргалан бүхний их ундраг орхиж умартаад өрөөл бусдад хөнөөл тарьдаг, үүлийн өрөндөө бэртгчэд зовдог. Хуй орчлонгийн зовлон нажид хүйдэс айдас юу бүхэн бийг баримтлах сэтгэлээс үүдэлтэй, бийгүй энэ чөтгөрөөс даруй салууштай. Бийг ихчээс салаагүй хойно, бишэд орчлонгоос салах цаггүй. Төмрийн аюул унтраагүй цагт түлэх аюул нь арилах замгүй. Өгөөмөр жаргалыг амтлий гэвэл, үр төлөөснөөс ангижрий гэвэл, өөрийнхөө оронд бусдыг залж, бусдын байранд өөрийгөө тавьсуу. Би бол бусад химэн сэтгэл чи синхэрч ойлго. Бусдын тусаас ондоо зүйлд отооноос хойш бүй сатар. Өөрийгөө бусдад юулсан хойно үзэх сонсох бүхий л мэдрэх үе чинь амьтцэр хүсэлд үйлчлэх ёсгүй амтан хүнийг утаах учиргүй. Өөрт байгаа юм бүхнээ өрөөл бусдынх химэн сэтгэж уг эздийнх нь тусын тулд учир утгагүй учир утгатай эдэлж яв. Хүний нүдээр өөрийгөө харж хөндлөнгийн нэгэн шиг ажиж тунгаа дорой дундаж илүү сурнаас атаархал мөчөөрхөл оморхлыг мэдэр. Дорд нэгэнтэй байраа сэлгвэс дотор чинь ийн шивнэх вэ. Хүмүүс чамайг хүндэлж дээдэлдэг, хөөрхий намайг хавчиж гадуурхдаг. Хар ажилд нухтуулдаг би, хангалуун амьдралд цингэдэг чи. Ит хаваараа илүрхэж яах вэ? Эрдэм чадлуудлаараа гайхуулаад яах вэ? Өнөөдөр чи миний дээгүүр өмгө бардам сэвж өвнө. Өөр өдөр надаас дор үчүүдэж явахыг хэм мэдэх. Үйл заяаны ирэхээр болохоос өөрийн дураар дордоон үгүй. Үнэхээр чи дээдс юм бол өргөж намайг тэнхрүүлэх нь яагав? Баларч явахд минь тусалсан бол бардам зангийн чинь хүлцгсэн би. Өөдлөх заяг минь тэтгсэн бол өгөөмөр эрдэмх чинь бишрэгсэн би. Даанч тийм чадалгүй байж, даржингс тэтгэх асралгүй байж, үнэн номчин дүр изүүлж, үлэмж суутны сүр гаргана. Энэ чацуутантай байраа сэтгэж, ийм бас мөчөөрхлийг мэдэр, чамаас дээр гарахын тулд чадал хүчээ шавхна би. Авьяас бэлэг минь хорвоод дуярч, алдар зуун минь хотолд түгээсэ. Миний гэл банд чи бүдийч мэрэгний сүрэнд дарагдаж яваасай. Олзны ихэн над руу чуулж, газрын аман чам руу чиглээсэ. Олзны бишрэл наашаа хураж, ологгүй доог цаашаа асгараасай. Өндөр зиндаатны суудл дээрээс өөрлөгийн харан омгорхох нь өрөвдмөр энэ дорой амтан өөрийгөө мэдхгүй надтай өрсөлдөн. Эрдэм чадлыг минь үтсэн хинч хөл алдан сөхөрдөг бусуу. Ирхэм алдрыг минь сонссон хинч алах хавсран биширдэг бусуу. Хэрэг мэдэж айтаахан байвал чи боол чамайг харж үзэн. Пирамидхгүй сэйхэлзэж явах чинь босгоны шороо шиг гүвж орхино. Атаархал мөчөөрхөл омгорхол гурвын айгүй муухаг нь одоо мэдрэв. Өрөөлөгч шордод өөрийгөө ч хадгадаг өргөс харганд төмөнтэй орооцолтож.
сэтгэл чи амиа бодсоор хичнээн галыг галвыг илээсэн билээ. Сэвт сэвгүй зүтгэж явсаар өчнөө зовлон өлөөж иржээ. Тэгвэл одоо бусдын төлөө тэмүүлэх хүслийн жолоо сунгаагүй, бурхан багшийн сургаал хуурмаггүй, бусдыг хайрласны ивэл хязгааргүй. Хэрвээ чи энэ замыг хизээ эрт сонгосон бол өдийд юундаа гасалж суухгүй, үлэмжийн чанараар цингэж суухсан. Өөр хүмүүсийн дусал шунхыг өөрийн бийт бодсон шигэ, өрөөл бусдын бийц цогцсыг өөрийн юм шиг өмгөөлж өг. Алд бие олдсон бүхнийг, алд бийдээ олдсон бүхнийг аминчлах хүслийн гараас булааж, ашид бусдын тусыг бүтээх ариун сэтгэлийн зэвэмсэг болго. Биел жаргаж бусдан зовх вэ, биел дэвжиж бусдан доройтох вэ, биел баяжиж бусдан үгүйрэх вэ хэмээн биеэ цэгнэж санаа зовно. Өөрийн жаргалыг бусдад юулж, өрөөлийн зовлон өөртөө юулхээ өчүүхэн зур умартах болвоос өөрөө өөрийгөө тунгад суга. Бусдын үйлдсэн буруу бүхнийг өөрийн гемд урвуулж ойлгоод, өөрөө үйлдсэн гэм бүхнийг өргөн олны өмнө наминчил суга. Үргэлж бусдын алдрыг дуурсгая, өөрийн нэрийг дарж явалтай, үе төмний тусын тулд барлагийн барлаг болж явалтай. Биширч бахтах дүр эсгэвч бие гэгчэн угаас хуудуу, хизээж түүнийг дүвийлгэх хэрэггүй, хий салих унулах хэрэггүй. Өөрийн төлөө бусдыг хохироосон, өөдгүй амьдралаар өдий хүрсэн, өдгөө харин бусдын төлөө өөртөө би хохирлыг хүлээ. Шилбүр эрийн агсам зоргоор, шилбээ шүргөн умайтаж явуулгүй, шинхэн бэрийн авир ёсоор ичиж имэхээ мэдэж явъя. Эцний зэрлгийг зөрчсөн бол эрүү яднаас мултрах газаргүй, эрэхт ухамсарын сануулгыг зөрчгөөс эндэгч сэтгэлийг гисхэн номхотголтой. Өчнөө удаа сануулцаар байтал өнөөл бэртгч зангаа гаргал бол үлий балай сэтгэл чиний үжирсэн дотрыг нээгээдгүй. Онтгой сэтгэлийн дурыг дагасаар орчлонд би хич нээнд дөрөв. Осолгүй үннийг ухаарснаас хойш омог хүслийг чинь шантлаад өгье. Хувай хичээгч сэтгэл чамааг бусдад би нэгэнт бэлгэлсэн. Хулжижгүй их гээд нэмэр үгүй шүү. Хувьд эзэндэл хүчээ өрг. Хамаг амтны эрхэнд тушаалгүй, харамч шуналдаа өвөрлөж явбал хал ихтэй тамин сахуулд харин ч нэг гардуулах байх шүү. Хилэнц дөгшин зандалчийн гарт хилтрэх чөлөөгүй инэлхээ мэдвэл хэдэр ядар зангаа орхиж хизээд амтны тусыг хичээ. Өөрийгөө баярлуулъя гэж бодвол өрөөл бусдыг баярлуулж яв. Өөрийгөө хамгаалъя гэж санавал өрөөл бусдыг хамгаалж яв. Энэ бие хэдий ч нэ ивэлж бөөцөлөх тэр тусам эрх таньхын дийлдэхэ байж имзэг уйлхан туйлд хүрюу. Ай зоргоор нь бөмбөрч гимэн алтан дэлхийч багдах бизээ. Аль дураар нь сүжирч гимэн амаржингийн оронч гологдох бизээ. Ханашгүй шунал дэврэх хэрээр хар нүгэл задгаарч байдаг. Хайхархын зэрэг чангарх хэрээр хат тинхээ нэмэгдэж байдаг. Эмнэг биеийн хүслийг хязгаарлаж элдүр юуг нь хангаад өг. Игэл даруй амьдралд сургаж эрхэм үүлийн зардсаа болго. Анзар шинжвэл бохрийн тулам адаг сүулдээ үнс чандруу хий сэтгэлийн эрхээр хөдлөх хиймэл цогцтой болчлогдох хэрэггүй. Амттыг идүүлвч ариусах билүү, алттыг өмсүүлвч мөнхрөх билүү. Алд биеийн тоосон торвгоор ааг омгоо өрдөөд яах вэ? Өмхөрч хоцрох хожуулаас өрцгүй, өөр юм биеийг тахин шүтсээр үүндч уурлаж түүндч тачаадж үүлийн үрээ зузаалж явсаар ноёны сентид өргөж заллаач норхой гуйрынчийн адил төгсөн ноттой сайн хамгаалж явлаач нохойн шувууны хоол болно. Өөлж муул бол уурлаж гон сайн, өр нүүлж махтвал баясж бахтахна. Махан биеийн мэдл биш мааг сэтгэлийн л альжаал үсттэй. Алдах биеэ сэтгэл энэгшиж амраг садан шигэ дотончилдог бол амтан бүхний биеэ өмөрх нь адгаж бухимдах чинь юусан блэ? Учир иймээс бийдэ шүндэлгүй, амтны тост дайчлан зар, ур шиг төвөг төдий удалгүй, үүлийн багач шиг зүүчлэн ашигл, нэлхсэн явдлаас уйдан гансарч, мэрэгдийн мөрийг нэхсүгэ би, сэрэмжит үгсийг сэтгэлдээ дурдаж нойрмог амьдралаа шилгээсүгэ, үлэмжийн нэг үсэлт бурхтын хүгүүд шиг. Үнний замд зоригоо хөвчлээ. Өдөр шөнөгүй хижээхгүй л бол үйл зовлонгоос хизээ гэтлэх вэ.
бодонгүй хучаас хучаасыг ярахын тулд бусрамг бодлоос сэтгэлээ чөлөөж бурханлаг чанарын ариун агаарт сэрүүн тунглаг ажир дугаа.